Харах хөвчин гэж байна. Юу дураараа ирэх вэ? Надад харах хөвчин байна.
өөрийгөө мэдрээд байгаа. Өнөөдөр тэгээд ч сайн эмчтэр ирсэн юм шиг харагдана юм биш үү? Сайн эмчнэр биш юм. Багтаа ойднууд ирсэн байна. Та нар битгий тэгэд нууж байгаа. Гадаас хүнээ дуудаж ирээд арай хамныхын өнөөг болохоор ингээд хагалгаанд оруулчихдаг. Юу яриад? Тэгтээ байгаа биднийг болохоор хагалтдаггүй та нар. Юу яриад? Хүм бол халуун халт юм уу чинь? Эмч үзээд энэ чинь айлын шаардлагатай тэр хүнээ л хагалт юм. Дугд юу яач? Намаг юу сүнийг хаглаад нэгэн утаг аваачих. Ямар дураараа юм ярьдгийг би чам. Дураараа гэдэггүй чи. За би чамаг мэдээч үчи тэр булсуур тэр яагаад. За чи ч утаг. Ямар бадар сий болгооч та. За эмчлэр ингэж хэлий байл штэ чи. Ингээд жоо зогсоо юм дэч. Би ч зогсон штэ. Та нар одоо яасан сони юм бэ чи. Хүн хаглаа хийж байгаа. Чи ямар сони юм бэ? Хүн энэ олгоо энэ мөнөө гэж ухчих чинь зүрхгүй нарийн энэ байна энэ байна гэдэг хариу. Нэг цагт чи дотор энэ ирдэг сайн байж дээ байх чи. Чи ч гэсэн одоо